Хогчин шиг нэ. Мачи хийдэг бичлэг маргааш оруулсан оруулсан. Нийлдэг. Ирээдүйн нөхрөө хоолоо найрчих юм байна да гинэ. Хөө би найрчих юм уу? Hi guys, өнөөдөр бичлэгээр би маш амттай мөртлөө ажиллагаа багтай хоол хийж та нарт үзүүлнэ. Тэгээд тэр хоол маань бол миний дуртай хоолны нэг төрөл. Тэгээд бас би зүгээр хоол хийгээд байхгүй 200 300 баахан комментууд ирсэн байх шээ. Тэгээд тэгээд би уншиж reaction хийнэ. Хоол хийнгээр reaction хийнэ. Одоо би бүхэл бүрийн урал ашиглах гэж байна. Энэ яг хоол муулыг юм ашин тий. Ороомог. Одоо бүгдрээ гурлаж игэнцгээе. Нэр миний subscribe бол 5k болчихсон 5000. Тэгэд би амар их баяртай байгаа. Бүгдөө соусаа бэлтъя. Өнөөдөр соусаа бэлтээ. Тэгээд соусаа бэлтэнгээ эхний коммент уншицгаая. Эхний коммент уншицгаая. Гэгээ гигэнэ ари гэдэг хүн бичсэн байна. Мундаг юм аа, бүх зүйлийг зааж өгдөгт баярлалаа гинэ. Тэгээд зэрэг Эрхэм баяр эрхэм гэдэг хүн байна. Эрэгтэй юм шиг байна бас надаас ах юм шиг байна. Их мундаг юм аа, чи их сайн хүүхэн шүү. Би чамаас нэг юм гоё. Бид нарт гулаа шигээд өгөөч. Хамгийн хэцүү хоолндоо уучлаарай хийгээд өгөөч. Гуй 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 гэд амар их бичсэн байна. Тэгээд бас би гулааш нь бол айгүй дуртай. Тэгээд би хийнэ. Гулааш олон хий. Би одоо өөрөө хоол тэр хоолнд дуртай. Учраас би хийнэ. За тэгээд дараагийнх нь. Тэгээд чи би ихлэ мэн юу лээ кетчуп хийгээд заяа. Үнгараку гэдэг хүн байна. За тэгээд жоохон дүү маань их үддэг шүү. Тэгээд bubble tea хийх болов гэж бичүүлж байна гинэ. Тэгээд би bubble tea хийхдээ хамгийн эрүүл, сайхан байхтай тий эрүүл bubble tea хийхээр ер нь судлаад байж байгаа тэгж байгаа би bubble tea хийхээр болно. Болоо ч яв хийнэ. Тэгэхээр жоохон хугацаа хэрэгтэй байл л та. Энэс нэг жоохон юм үзье. Дараагийн коммент бол их саруул их саруул гэдэг хүн байна. За хөөрхөн шүү. Дандаа гоё юм хийдэг мундаг охин шүү гинэ. Баярлалаа. Урам өгсөн танд баярлалаа. Тэгээд дараагийнх нь гэвэл бол Бат баяр тэгш жаргал. Тэгээ мундаг юм аа хөөрхөн шүү дэмждэг шүү. Тэгвэл нарийнх нь бол ануу тэмүүлэл гинэ. Маш хөөрхөн үсээ боосон байна. Дэмждэг шүү, хөөрхөн шүү. Тэгээ баярлалаа. Нарангоо гинэ өмнө нөгөө капкейк хийгээд өгч гэдэг юм байна. За тэр нь шимшлэг хүлээж байлаа гой гой гинэ. Яг хүлээ байжсэн чинь гоё. Яац гинэ. Дараагийнх нь энэ ирмэн гинэ. Яа мундаг дүү байна. Маш гоё бичлэг хийдэг юм байна. Sub like дарсан шүү гинэ. Like sub дарсан да. Баярлалаа. Дараа нь манлай зэрэг гинэ. Манлай зэрэг үсээ хөөрхөн байсан боосон байна гэд. Хоёр хүн үсээ хөөрхөн болсон байна гинэ. Баярлалаа. Дараагийнх нь Баттулах сарангуу. Сарангоо гинэ. Мундаг шүү, илүү хичээж мундаг болж байгаа шүү. Баярлалаа. Нэрээ би өөрөө мундаг арай нөгөө өмнө хийдэг бичлэгнүүдээ мундаг болж байгаа гэж өөрөө бодож байгаа. Баярлалаа урам өгсөн. Дараагийн энэ Микэ Микэ гэдэг хүмүүс ямар хөөрхөн бондгор охин бэ гинэ. Тэнгүүтээ өмнө нь бас нэг бичлэгийг нь үзэж байсан юм. Сайхан цөв хийгэр гинэ. Сайхан цөв хийгэрээд үг гинэ. Гэж сайхан цөвөр хийж зэгсэрнэ. Дараагийн өмнө дүлгөөн болоор баяр хүү гинэ. За тэгээ хундаг зүгийн балтай холихоор наалтам хай болдог доо. Тэрийг яаж хийх юм бол гэд тэрнтэй холбоотой бичлэг хийгээд өгөөч гуй. Нэр 5k sub тай болсон баяр хүргэе гинэ. Баярлаа. Ямар юм миний 5K-тай болцсон бүр айл юм шиг мэдсэн юм бэ. Мэдэгүүд нь дуулах чи 5K-тай 5K sub-тай болсон шүү. Нөгөө мундаг зүгийн балтай холхоо гэдэг нь шүү дээ. Нөгөөний та нар санаж нөгөө нэг TikTok дээр ингээд ганцхан ингээд нэг зүгийн бал шиг юу. Мэдгүй нэг TikTok hack-тэй л дараагийн хүн бол хинлээ. Тэгтээ гой нартай хүн байна. Нэг л ирээдүйн нөхрөө хоолоо найрчих юм байна да гинэ. Хөө би найрчих юм уу? Ирээдүйн нөхрөө хоолоо найрчих юм байна да гэж. Уян цогт гинэ. За, Day in my life part 2 хийцгэнэ. Би Day in my life гэдэг бичлэг өмнө part 1-ийг хийжсэн. Тэгээд part 1-ийг part 2-ыг хийнэ гэж боддог л дээ. Гэхдээ ямар ч тач хийжсэн. Энэ дээр гаргачих. Би бүр 2 дугаар ангид байжсэн. Одоо би 3 дугаар анги шүү дээ. Бодхоо энийг нь үтцсэн байх хөөрхөн. Баярлаа. Аха, амтан маха. Шарцгаая. Махан шалтгаалтай одоо гоё үнэтэй байж. Дараагийн коммент бол Намуу бэгинэ. За тэгвэл хөрх юм бэ? Нэг хамтд байхдаа бараг сутраа яг зүг харуулахгүй гэдэг байсан байх. Өстө хөрх юм байх шүү. Улам цэгэрээ хөрхнө гинэ. Баярлалаа. Өнөөдөр би хоромцтой өмсөө мартсан юм тас шүү. Энэ манай руу ус хийгээд үгүй. Энэ iceberry сэлсэнгээ бас юугаа уншия. Цэлмэг хай зөндөө бичлэгийг чинь үздэг шүү. Bubble tea хийгээ гинэ. Би bubble tea хийнэ. Bubble tea 2 сонирхолтой боллоо. Дараагийнх нь ган зэрэг ихлэн гинэ. Сайн хоол хийх юм аа. Чи хэдтэй юм бэ? Би 12-тэй. Чи надаас дүү байхаа. Сайн хоол хийх юм аа гинэ. Тийм ээ, би сайн хоол хийдэг. Баярлалаа. Дараагийнх нь үсийн онцгой гоё болсон байна. Үнэхээр гоё харагдаж байна. Дэмждэг шүү хөөрхнөө. Дараагийн хүмүүс отхон гэдэг хүн байна. Чи юм ядаж жоох идэжтэй хийж дуусчаад өндөрлөө гэдэг. Би нэрээ нэг ганц нэг давбаг хийж өгсөн. Ганц давбаг хийдэг юм дээ. Баяртай гэж явчихсан шүү дээ. Нэртэй юм да. Тэгээ би дараа нь дуустал идэнэ. Тэгээд би ер нь яг үндэл та юу нь би идмээр байна гэхээр та нарыг хорхоо хөдөлгчих юм болоо гэж бодоод байна. Та нар миний алдаа дутагдлыг бас комментэнд бичээд өгөөрэй. Энэ дараагийн хүн бол сэлэнг гэдэг хүн байна. Chicken хийгээрээ бас чи айлын ганц юм гинэ. Хэлсэн бас тий. Бол юм айлын ганц chicken бас олон хүмүүс жилээ. Chicken хийнэ. Хийнэ. За дараагийнх нь мөхчөн бат хүн. Бат хүн нь за ямар мундаг хөрх охин бэ? Өрөөлч хүчтэй байгаарэ. Би өөрч хүчтэй байна. Би за өдөржингөө авч хүчтэй байна. Дараа Батсуурын отхон жаргал гинэ. Игчийн туслах 4-ийг хийгээч гоё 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 гинэ. Би бол игчийн туслах 3-ыг 4 хүртэл хийсэн байгаа. Би цагаан сараар бас хийнэ. Би үлрэл болгон хичээл хамтаа ингээд дархангаа явж хийнэ. Дүүнэртэйгээ хамт ихтэй туслана. Дараагийнх нь бол даваамаа гэдэг юм байна. Чи сайн YouTuber болж чаднаа. Хичээвэл болно гинэ. Би тэгж байгаа нэг өдөр silver button авнаа. Би танарт амлаж байна. Алтан зул гинэ. Тэр Тэгвэл өөрөө хоол хийж үзүүлж тэгээд үзүүлээд та нарт ингэ бичлэг хийгээд яваад байгаа шүү дээ. Өөрөө хийгээрээ та бараг тоогооч болох байх юм. Тоогооч. Би бургер бас хийцэн байгаа. Хийцэн шүү байгаа. Бас та үзээрэй. Нандин эрдэнэ гэж хүнийх юм байна. Тэгээд гоё амтдаг юм идчихэж штэ. Яасан олон удаа амар гоё амтдаг ч хэлдэг юм гинэ. Гоё амттай ганц гоё амттай л гэж хэлээ шин. Ингээд анх удаа л бичлэг хийгээд нэ өмчлөг хийж эхлээд нэг удаагүй штэ. Тэгэхээр нэг үгээ хэлчихье. Sorry. Дубай шоколадны доор ингэнэ. Хөөе чиний утас юу юм амын гинэ. Дубай шоколад би өмнө ингээд зарын шиг гэж зүрх хийсэн байхгүй гэсэн чинь зүгээр хүмүүс ави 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 гэдэг амар хүмүүс тэгсэн байсан. Ган очор гинэ. Чи нэг жилийн өмнө гоё байсан. Чи өөрийнхөө нэг жилийн өмнөх бичлэгээ хараач гинэ. Би нэг нөө бичлэгнүүдээ байнга үздэг. Жилийнхаа бичлэгнүүдийг ч үздэг. Дараагийнх нь мочи хий. 5 минутын дотор орохгүй хогчин шиг нэ. Орсон орсон. Гэтэ 5 минутын дотор биш ээ. Хуучлаа. Бат нар шар гинэ. Энэ охин том болоод гоё YouTube ч болно гинэ. Yay! Баярлалаа. Хэрэн соёл эрдэнэ гинэ. Даббуги хийгээч гуйж байна. Миний ганц дуртай зүйл гинэ. Хамгийн дуртай гоё хоолыг хийсэн шүү. Би хормогчд хоол хийгээд дуусаад амтлсан чинь хормогчд тарчих тий. Одоо дараагийнх нь нэг төрөлхөж анх удаа чиний бичлэгийг өнөөдөр үзээд үнэхээр их бахархсан шүү гинэ. Аз аюун болд гинэ. Би чам шиг хоол сайн хийж сурмаар л байна. Чи мундаг юм аа гэд. Тэгээ хүн бүр чадна. Гэхдээ оролдоод үзвэл чадчих болно, чадахгүй ч болно. Гэхдээ яг миний бичлэгийг хоол хийж бичлэгнүүдийг үзээд хийх гэж оролдоорой гэд амжиж. Дараагийнх нь Баяра Бука гинэ бичлэг хийхдээ бити алдаад байгаа ч юм малаа гинэ. Сэрэг коммент. Сэрэг коммент. YouTube бүр анх ирсэн надад хэлжсэн л та сөрөг коммент ирэх юм бол бити тоогоорой гэсэн. Тоохгүй. Би нь тоохгүй өнгөрөөдөг. Гэхдээ уншчихаар бас муухай сэтгэдэг тийм. Нэс тэр яах вэ? Дараагийн коммент руу оръё. Энэ мэли чин гинэ. Ээж чинь найрслахгүй юу? Манай ээж нь найрсалдаггүй. Сайн ч бичлэг хийхийг дэмждэг. Айхнаа сайхан гинэ. За чи хичээлээ дуусгасан уу? Би 3 дугаар анги хоёулаа жацсан гинэ. Жацсан юм байна. Сайхнаа сайхнаа гэж дахиад бас байна. Бас Squid Game-ийн бичээний хийгээч гуйж байна. Чамайг үзэхээ болно шүү гэнэ үү? Ямар тушаалтай хатуу байна уу? За хийх ёстой. За даваад дээр чимэг гинэ. Чи маш хөөрхөн хүн шүү. За энэ Funny Jumping Spider гэдэг хүн байна. Чи тэнэг би like share дарахгүй. За гинэ. Тэрлэц. Намайг тэнэг би ямар тэнэг болчих юм биш. Би мэдтээ. Тамаагүй. Яах хийх юм. Гэтэ доромжлолт нь жоохон муухай. Ингээд нэг дуусчих чинь. Тэгээд би та яг та нарын комментээ ганц ч үлдээж уншдаг вэ гэхээр би та нарын хүсдэг юмнуудыг мэдээд бас юу хэлмээр байгаа, ямар хоол хэлмээр байгааг мэдээ дараа нь нэг бичлэг хийнгүүт их хүмүүс үзэн штэ. Одоо тэгээд дуртай яа хиймээр яах болмаар байгааг бүгдийг уншаад тэгээд ер нь хийдэг. Ганц ч үлдээлгүй, ганц ч үсэг үлдээлгүй бүгдийг уншдаг. Бичлэг дуусна үзэн тань баярлалаа. 5000 хүмүүсээ үзэгч нараа тэгээд 10,000 руу явахын төлөө зүтгэцгээе. Анка сабтай хайртай шүү. Тэгээд bye bye. Дараагийн бичлэгээр уулзалтаа түр, пока.